Эрүүгийн эрг хянан шийдвэрлэх тухай хууль, иргэний эрг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн зарим заалт, Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн зэцсийн 2023 оны 2 дугаар дүгнэлтийг 2023 оны 5 дугаар сарын 5-ны өдөр улсын их хурлд ирүүлсэнийг хууль зүйн байнгын ороо Монгол улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 82 дугаар зүйл заасан журмын дагуу 2023 оны 6 дугаар сарын 7-ны өдрийн хурлаанаараа хэлцлээ. Байнгын орооны хурлаанд Монгол улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Б энх баяр Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 2 дугаар дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Хууль зүйн байнгын орооны хурлаанаар үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Одон Туяа үндсэн хууль заасны дагуу хүн бүр өөрийн эрхэн зөрчигдсөн гэж үзвэл уг эрхээ сэргээлэхээр анхан давцаалдах хяналтын шатны шүүхэд ханддаг байх нь зүй ёсны асуудал бөгөөд гомдол гаргасан хүн шүүхийн шийдвэр хэрхэн гарахаас үл хамааран шүүхийн бүх шатанд хандаж асуудлаа шударгаар эцэлэн шийдвэрлүүлсэн гэсэн итгэл үнэмшилтэй үлдэхэн чухлыг онцлоод хүний эрхийн асуудал дээр онцгой мэдрэмжтэй хандах ёстой талаар улсын их хурлын гишүүн Цогтбаатар хяналтын шатны шүүх, хяналтын журмаар гомдлын дагуу хэргийг хянан хэлэлцээд, давцаалдах шатны шүүхийн шийдвэрийн хідэн хувийг өөрчилж шийдвэрсэн статистик судалгааны талаар, улсын их хурлын гишүүн Гамбат нэг асуудлаар шат шатны шүүхээс өөр шийдвэр гаргадаг талаар, улсын их хурлын гишүүн Дэлгэр Сайхан хяналтын шатны шүүхээс хэрэг маргааныг хянан шийдвэрлэх үндэслэл шалгуурын талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Б энх амглан үндсэн хуулийн цэцийн дүнгэлтийг хүлээн авах нь зүйтэй талаар дурдаад хуулийн байгууллага мөрдөж байгаа хэргийн талаар олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр мэдээлж байгаа шүүхэд хөндлөнгөөс нөлөөлж байгаа хэрэг мөн эсэх ингэснээр хилмигдүүлэх нөхцөл бүрдэж болзошгүй учраас хүний эрхтэй холбоотой асуудал дээр мэдрэмжтэй хандах шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Арднасэд шат шатны шүүхийн хууль хэрэглээний нэг зөрүүг арилгах шаардлага үүсэж байгаа тул холбогдох хууль нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай талаар улсын их хурлын гишүүн Гамбат шат шатны шүүхүүд хуулийн нэгдмэл хэрэглээнд алдаа гаргаж байж болзошгүй талаар тус тус үг хэлсэн. Монгол улсын их хурлаас 2021 оны 1-р сарын 15-ны өдөр баталсан Монгол улсын шүүхийн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-7-5А дэд заалтад анхан болон давцаалдах шатны шүүхийн хууль хэрэглээний зөрүүг арилгах 25-7-5Б дэд заалтад хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараас өөрөөр тайлбарлаж хэрэгжилсэн захиргааны хэрэг шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хуулийн 123 дугаар зүйлийн 123-2-1-р заалтад анхан болон давцаалдах шатны шүүх хуулийг зөрүүтэй хэрэгжилсэн 123-2-3-р заалтад шүүх хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараас өөрөөр тайлбарлаж хэрэгжилсэн. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 41-р зүйлийн 1-р хэсгийн 1-1-р заалтад анхан болон давцаалдах шатны шүүх эрүүгийн хуулийг зөрүүтэй хэрэгжилсэн. Мөн хуулийн 45-р зүйлийн 2-р хэсэгт зөрүүтэй хэрэгжилсэн эсэх иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн 172-р зүйлийн 172-2-1-1-д заалтад анхан болон давцаалдах шатны шүүх хуулийг зөрүүтэй хэрэгжилсэн 172-2-3-р заалтад шүүх хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараас өөрөөр тайлбарлаж хэрэгжилсэн гэж тус тус заасан нь Монгол улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 14-р заалтад Монгол улсын шударга шүүхээр шүүлэх хэрэгтэй гэж заасан нийцээгүй байна гэснийг хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 2-р дүгнэлтийг хэлцэн тарлах хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За байнгын орооны санал дүгнэлтэд холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүн байна уу?